Oh.
сайн байцгаана уу орой мэндийг хүргэе. Сая та бүхэн манай амтлагийн шинэ цомогийн нэр болсон Жангар хэмээх сайхан бүтээлийг та бүдэд төлөвлөлөө. Жангар бол манай монголчуудын үгдээд дэлхийн оюуны өв соёлд орсон бас том аман зохиолын хэлбэр, маш том төлөвлөлийн нэг гэж ингээд үздэг. Тэгээд энэ бүтээлдэрээ бол бид хоёр дахь цомогоо нэрлэсэн. А байгууллагууд энэ жил бол манай хамтлагийн 15 жилийн ой болж байна. Тэгээд энэ ой хүрээндээ бол Жангар хэмээх цонгийнхон одоо аялал тоглолтуудыг ерөнхийдөө эхэлсэн. Тэгээд одоо удахгүй бид бүхэн хөдөөгөөд одоо хөдөөгийн сонсогчдоо бас энэ Жангар хэмээх тоглолтоо аялал тоглолтуудаа бас өргөе гэсэн юм бодолтой байгаа. Ингээд та бүхэндээ дараагийнхаа бүтээлийг төлөвлөлье. Thank you.
зориулсан саяны бүтээл манай бүрээ дартын дуу алтархан нэмэлт сайхан дуу байгаа юм. Энэ манай хамтгийн бүтээл маань одоо үзэгчдийн таашаалыг маш сайн хүртсэн юм уран бүтээл байгаа. Алтархан гэдэг энэ дуу маань алтан харган гэдэг мөнх ногоо уран бол байдаг. Энэ урангийн бат бөх одоо мөц энэ урангалтай эцэг эхийнхээ харийг жишээ зүйлж багтан дуусан юм сайхан дуу байгаа маа. Ингээд манай бүрээ зам олон маань жил болгон алтархан нэмэх сайхан наадмаа хийдэг гэдэг энэ дууны нэрээ мэдлэгцэн юм сайхан наадмаа хийдэг. Shoot, I'm gonna let you do it.
цахам бодлыг нэг чэнгэдэг үрэж жаргаё. Цантач, лантач, амдрлыг эвэч нэлэгэрэг сэээ. Жам гэдэг дууг 2008 онд том жаргал сайхан өгжмэн зохиолч эстрада. Тэр ингээд төгөлдөр хорон дээр аялгаа гүшиглүүлээд надаас шүлэг урьсан хэрэг. Тэгээд урилгыг аваад аялгааг нь сонсчээд энэ шүлгийг би бичсэн. Тэгээд манай өсөлтөн хамтлагийнхантай хамт Японд эдэнтэй Японы Инкад оны хатан хаан шир акий гэж дуучинтай дуулсан мөн Монгол болсон хамтдаа дуулсан бүтээсэн. Тэгээ миний Индо Япон одоо караоке мараоке янз бүр юм явдаг. Намайг Японтай холбож өгсөн. Японы том дуучинтай холбож өгсөн. Миний уурга тарихны усраг байна. Тэгээ би одоо чамаас бол Японд зөвсөж чадахгүй дээ л гэдэг тийм бисэн шингээж байна. Дууны хавцлыг хэлсэн юм аа. Ийм учраас яцсан та. Баярлалаа. Хорвогийн хүчрэг амтэн хүм Босгүй хөвчөд Францид хүйт хүн Базрыг өрхөж соёлын шлийг эзэмшээд байрлыг ялавч тунхалсан хүн Ододын хүрээлийн урчлан ертөнцөд одоо хондоо ганцаас илүү барихт орсургүй байна. Оюун төгс дээд төрөлт түн тантай хорон байр хөвзөө нэгтэй төрсөн хүн би баяртай байна. Гэвч махтаад байгаа аурлаа хүн тань гэр орон хөрхөн бизнес ч заримдаа олохгүй юм аа. Гэхдээ би үзлээд л эрдмийн тухай яриагүй. Нэг ч бай, цэцэн ч бай ялгаагүй хүн. Хүн гэдэг чинь хэм бэ? Хүн гэдэг чинь хаан байх вэ? Хүүхнүүдийн гоо сайхан дуу, эрчүүдийн дардан гэн дуу. Шинжлэх ухааны хөнсийг нэг чадвар дуу, шинэ цагийн завраа боцлох бэйн дуу. Үгүй та хөөрхөө хүн гэдэг үстэй толгой доторх үл тайлбар ганцхан байг шингэн алтуулсан үлэмжийн хүч уурга тарихынд нь байна. Энэ тарихны өчүүхэн хэсгийг эдтэйвэс эсэл туршил эрдэмлэн хүчин самууны бүрдүү төрөлт их орны хил алгасан хорлон сүй чулгаас аугай хүн биш тэрхүү аван дотор буцаж алдрын хөрөөс хийгээд малаас дан болмон атаархан үүцэмж бишэн чадлууд авар хүчтэйгээ юу ч байсан хэрэггүй бол. Хэрвээ тэр шийдвэрлэлийг энэ тэмдэглэлийн тунгалаг хоригны хүндрэгийг дарсандаа адилхан хүн гэдэг энэ богинохон сонгон хэршгээ хүний хил шиг багхан эмзэгхэн зайд багтамгүй. Ухаан сэтгэхүйн тогоонд бусад хор ханиваас урамтай хурдан онгоцны хөдөлгөр зогсохтой адилхан улс хүрний засаг сүнэгтэй ижилхэн. Ийм тулд хүн танаас би гой итгэ мэдсэн байж байж үнэнгээ байна. Итг унтхыгээ дарих тамхины хороор эдтэй сайхан тэрний өстөө юм шиг битгий бөмбөгд. Би ч өрцгүй танаас ч өрцгүй төгдөртөө. Энэ цунцэн хийсэн бомбуха баттайгүй. Энэ бидний хийсэн сайхан ялгаа.
дэлхийн юутай харимны би сая ойлгох. Дэрэгт мэдэн гिचлээ мөчний бас ухаан. Бай захтын төрлөө замд нь өдөртөө тууч болсонгүй. Баяндарсан заман эргээд харсан ямар бүх юм бэ? Явж очих цаман харсан ямар хол байна гэж. Амьдралыг би мэдгээс биш онлыг би мэдвгүй. Амар хүсвэтэ онлоор харцсан сэтгэлээр харцсан. Аль нэгэн жоромор татах цусгүй хутгаар цусан. Асар өнөгтэй цагт жимсээр ойлгох нь ойлмсаар ойлгох нь зузаан зузаан гүнхааны сүгрүүлийг би мэдвгүй. Зотруу намарын бороон гал авч хоосон хонхыг би мэдвгүй. Зуны халуунд хэлсэн зүйлд ангар цагт бас мэдвгүй. Зургш бүхний хөргш цусны болоо араараа тавилт бүр мэдвгүй. Нэр хайтан болж ай ай дөрөгцэйг би мэдвгүй. Нэг өдөр баян байж, цөөн өдөр хоосон болохыг бас мэдвгүй. Үнэнийг цөөхөн хүн дэмжиж цөөн хүн харахыг би мэдвгүй. Үзэл хоосон байх талаар сайн шалж, дорхон болгож ганцхан байж шүүмжил хэлбээ мэдвгүй. Атан үсгтээр том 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 батлуудад адуу нэмэхээр хоол ирдэхгүй байхгүй. Эй, онол мэддэг хүмүүс намайг яаж эсгэдэг юм? Авах байх нэг камьон багтаж байгаад болно. Дэр. Хүн. Хүнтэй нөхцөлтэй амьдрах хүчтэй. Гэхдээ өөрийн гэсэн зааг байхгүй бол сүнэн. Хүн гэдэг үнэн хайрлах учиртай. Гэвч хинжээтэй хайрлахгүй бол оргүй. Хүн хүнийхээ мөн зогсож сурах хэрэгтэй. Гэвч чинхэнэ сэтгэл зогсож хүл болно. Эй! Хүн гэдэг эсвэл хүнд юм авах гэж, эсвэл хүнээс юм авах гэж хүн бол дурддаг байна. Өгчмөн мэдэхгүй, өгчмөн мэдэхгүй чух юмтай яваа юм учир би толгоон дээр утсан. Ингээд утхаар илхээ, хамаа бүр багсаж би арай, арай, томорти. Сот яруу найрагт сэтгэгч эрэмчэнэдний чой номын хүн. Манай өсөлтөө хамтлагийн намайг урьсан. Бүр төрдсөн маань одоо би нэр нь хэлэхгүй дараа нь. Эн чинь чиний зохиол охин доо тийм үү? Нарны анхны цас гэдэг аялгау юм байна. Энэ Наран Баатарын Ятгын Наран Баатар. Тэр хүний бүтээл дээр энийг ууж хийсэн арай ондоо мөр бодож хийсэн. Чойном бол 20 дугаар зуунд голөгдсөн хэдий ч 20 дугаар зууныг өөрөө олсон юм сууд. Яг тэгээд энэ хүн гэдэг найраг л бол тэр чигээрээ бичсэн. Чойномын жаргал зовлон гэдэг найраг нь сарказм буюу өгөөдөл ийм бүтээлд байгаа юм. Чингис хааныгаа өхөн хөртлөө өмгөөсөн байхгүйсэн ч гэсэн тэр бүтээлийн дандаа хамгаалж байдаг ийм үчирж байсан тийм. 13 дугаар зууны эзэн хааны хамгаас бүчтэйдэн хам боллоо гэж бүгд эрмгийн сандан эзэн болсон гэдэг битгий сан өөрийнхөө хүчинд өдөнгөрлөө гэж үлэн байд өргөн төмний хүчин өргөн залбирч гэсэн тэр том суртал сургаал. Сарвал ухаанаас илүү сайн гэр гэж үгүй, монгол хэлнгээс илүү муухай дайсан гэж үгүй. Хатамжилж бол хамаах тустай, ариун ябал амин тустай.
Баярлалаа. Сая Чингис хаан гэж уран бүтээл лээ. Чингис хаан уран бүтээл бол манай сүлийн жангар цамхт маань орсон. Мөн одоо дэлхийн маш олон тайзнаа олон уралдаан тэмцээнд одоо бид бүхний маш олон амжилтыг дагуулсан ийм сайхан түүхтэй бүтээл байгаа. За энэ бүтээлийг соёл урлагийн сургуулийн багш Мөнх Бат багш маань зохиосон. Одоо манай Хөсөлтэй хамтлагийн төлөөгүй бас Монголын одоо комич магтаалчдын сайхан бахарал болсон бүтээл байгаамаа. Баярлалаа та бүхэнд.
сайн тав хүндээ төмөр хурын цоорой гэж бүтээдэг талбарлаа. Энэ төмөр хур буюу энэ хэл хур бол монголчуудын өв хөгжмийн бас нэгэн төрөл юм байна. А алтан болгоос олцсон хөнөөгийн бүрчлээс бол бүр ясан төмөр хур олцсон нэг эпоктэй байдаг. Одоо энэ алтар бол манай музейд хадгалагддаг. А саяхан болтол бол яг энэ төмөр хур хөгжмийг хэл хур буюу хөгжмийг шашны зан үйл эсвэл бөөгийн зан үйлд ингэж ашигладаг байсан бол бид бүхэн энийг тайзны бүтээл болгож тайзны бас энэ бүтээл энэ хөгжмийн зэмсэг юм шүү гэдэг талаас наруулахыг хичээсэн юм аа. Байсан байна. Гурван долгаа хоёр тал гарсан мэдэхгүй долгооны тэн дэрэс мэрэс янз бүр юм байсан байна. Тийм дал дагуулгатай ийм дуу амрагийн дуу. Тэгээ би ардын дуу нэг дуулдаггүй. Багадан дуулдаг л байсан байна. Тэгээд сайн дуулдаггүй. Тэгээд энийг л дуусан. Морин хором жуулгайх нь найруулаад. Тэгээ одоо өнөөдөр хөсөлтөнгийнхэнтэйгээ дуулж байна. Тэгээ бас бас нэг хоёр дуу дуулсан юм аа. Тэгээ одоо харин ардын дуу энэ төр дуулах юм байц гэж бодоод. Ардын дууны шүлэг бол ямар нэгэн яруу найрагч бичээгүй. Одоохондоо бичээгүй. Тийм шүлэг байдаг. Гэхдээ энэ нэг нөхөр бичсэн байгаа л да. Тэгэл ардын мардын болго хайчиж байгаа. Энийг нөхөр байгаа нэг самрын гурван толгой бичсэн нэг нөхөр байсан байгаа. Байсан байгаа учраас дуун байгаа даа. Тэр хүн тэгээд зайл бол тэр үедээ яасан юм бэ? Чи самар мамра болох гэсэн үү яасан тэгээд. Тийм бас бахаа гэж. Өтч юм. Сайхан болж шүү дээ, ариун болтой. Аа, манай энэ ариун бол
Монгол эрхтэн зэвэрчтэй хаашин дээр тавигдсан манай энэ Бацаргийн төр чиг томотой энэ дээр ягаад юм томотой вэ? Би нэг жоохон томоо хүчгүй.
أنا أقول لك أن أنا أعرف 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 أن
тэмээг ундаг эдэлдэг. Энэ Баяхонгор аймгийн Богд сүм тэмээ унсан тийм ээ. Тэмээ унаад гоё өглөөр яваад тэгээ энэ тэмээг одоо магтсан тийм магтаал хийсэн байна. Нэг уран бүтээч тэрнийг манай хөсөлтөөр гэсэн нь хөсөг хөсөг гэдэг юмэдэн үз хөсөлт юу болов тэмээ аав. Тэгээ манай хөсөлтөмгийн тэр тэмээ бол энэ саяны цомог момогт нь орж тэр аваад смаавч дэлхийн том хүмүүсийн чихийг мялаад нүдийг одоо ондалсан юм юм аа гэж хэлэх байна. Тэгээд тэмээ. Тэмээ гэж thank you.
أنا أحب أن أكون في المكان الذي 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 أ
За сая та бүхэндээ 60 цагаар гэж өөрийнхөө ард идэв сонирхууллаа. А ер нь та бүхэндээ өнөөдөр жангар цомог яриад байгаа учраас жангар цомогт орсон гэдэг. Манайх эхнийх нь бол хөсөлтөн гэж цомог байдаг. Хоёр дахь нь 15 жилийн хугацаанд хоёр цомогтой, хоёр дахь нь жангар гэж цомог. Тэгээд жангар цомог нь 19 он 20 онд гараад яг нөгөө дэлхийн цар тахлын үед гарсан учраас онлайнаар олон аварцуд орсон байдаг. Тэгээд 8 дэлхийн том аварцуудыг их оронд авчирсан ийм цомог юм байна. Тэгээд энэ хоёр цомог маань ер нь хөсөлтэй хамтлагийн уран бүтээлийн 70-80% нь яг үндсэндээ та бидний өвд ийдсэн бий болгосон уламжлалт урлаг буюу Монгол ардын дуу, татлаг, уртын дуу энэ өвс соёлдөр ингэж уран бүтээлээ төрөвдөг. Тэгээд ер нь явж явж бол бидний үндсэндээ хамгийн гайлууштай Монголыг монголоороо байлгадаг зөвл бол Монголын өөрсдийн бүтээсэн өвд ийдсэн бүтээсэн өвс соёл юм шүү. Та бүхэндээ баярлалаа. Тэгвэл хийх хэрэгтэй хэрэгжүүлэх шууд зээл дээр амжилттай амжилттай
Ирчүүдийн хотгол үнэн үгэн дүнэмшиж эрдэн усан залгнасаа баталдаа нэгжийн нуруугаан цооч, нуруугаан бүхий дараугаан царан ажил гэж эйг дөрөнгөл орон гэрээн дэжээсэн ба. Гаруу амцаа ган халуун зон усны амны усаар чих гэж. Чаран, чаран жиггийн хосторох дэмээнд тэгнэн Дүнхүүдэн галалтгүй юм шүүхтэн дүүрэн аргалтай. Наян жингийн бурхсан хараг муундаг. Хүйтэн харамгүй шүүн хохны зарамч хан ойлгаад хүүхдүүдэн айлахгүй юм шүүхтэн өөрөн айвар бүрэн зүр сүхвэн сууж. Дэнгэр нэрэгсэн шэр өмөндөр нөр бүрхүүдэн харамгүй галбалж тэмээгэр орон газарж чихэр амжирч. Тэр жилүүдэн бидний хүүхаш хүтаалгүй болгсан. Бид инээж байсаж гоорч эгдүтэн өсөсөн. Биднээс ногдож харин хичээн өрж бүрдэн болгсан. Ээжийнхэн зовлог мэдгүй бид байн байн аваргаан гэж нэлэг зүрхнийхэн шахлын уурч гэж өсөсөн. Гэж амьдрал дөвдөгсөлгүй гэнийхэн хэн залтан баг нуж гэнийхэн зэрсэн хүнд ачаа бүрч гэрэл мөшөө мэд бат цогсон чонсын байн чинь. Товчтэй зэрэг оффран Ибрахим хав жоохон ихтэй амархан баялагдсан амархан зүйлтэй болчихж. Өнцөг цагнаа цацдаг болж өмнөсөн хоолдом зогсдог болж. Уг хэлхэр гурван толгой хатуурдаг болж. Үнс суучгын үлцөөхний өхөөрд болчихж. Ийм ч хүн байгаагүй юм шиг хүн жижигийн тухай бүр үгүй ярина. Хатуу хорвоод хүн болсон гэсэн яг хайр найргүй энэ үгнийг би эмдсэн байна. Халуун залуу сайхан сэтгэлийн харан ялхаасаа өдрийн бүхтлэгийг дагчлаасан байна. Гэвч чи намайг юм болгосон гэж гэмтэлсэн гэж нэг ч удаа хэлээгүй тэнгис шиг уужуу гэмчээд тэнгэн тэнгис шиг. Гүн нэнжин сэтгэлтэй дүн эгэлийг эгэлтэй нэгэн шүтдэг. Тэнгэр сэтгэлтэй болон чиг надад миний эжийн шиг байгаач үлээ. Эрхүн охин чиг намайг миний эжийн шиг байгаач үлээ. Эрүй эндэж тэнгэр тулмаар хэрэгдэг тэрч хэмар нэг шиг хавчлан болсон уулай. Эмдэрч хүний нүдний болгай болсон ч эрүй Чаас урмын гэж хэлэн байдаг энэ миний шүтэн. Энэ миний шүтэн. Сөс бүтэн төс хромын үнэн ганц шүтэн. Өнөөдөр намын амьдшилс чухал шавыг үнэн чинь миний шүтэн. Ор би ё яг ор би хиний шүтэсэн билээ. Данзан Арвжа их хүн хүн төрлөлтний бэлэг тэмдэг, Уншуу Дугуянгийн бэлэг тэмдэг, Дэгуранз Гүн Ухааны бэлэг тэмдэг гэж хэлсэн. 20 дугаар зуунд би эмэгтэй хүнийг шүтдэг, би их хүнийг шүтдэг, би ээжигэн шүтдэг гэж Жан Амнарагч хэлсэн. 21-р зуунд би бэр алга байсан намайг өөрөөсөө тасалсан ачит аван ижи хоёроос өөр давах бурхан байхгүй гэж би мунхагддаг. Тийм учраас миний шүтэн хүмүүс юугаа шүтгэн байхгүй. Миний шүтэн бол намайг байхгүй болох байхад би болгосон аван ижи хоёр юмаа гэж
أنا أقول لك أن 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 тэгээд өнөртэйгээ 1987 онд үтсэн жүлгээ миний энэ хүмүүс яг юу гэвэл тэгээд 50 гэж хүм хөдлөмөр зөндөр байсан юм аа. Аа хийс юм байна. Тэгээд одоо тэрийгэд боллаа. Хүмүүс яаны үлгээ сосор орны шүлэг эсвэл 50-ны ай өсөлтөн хамтлаг сосор орны
сайхан цагаан цэцэг авла. Энэ лавл бүгдээрээ цайлган цагаан сэтгэлтэй хүмүүс цугласан юм байна гэж би бодов. Утгагүй цагаан сар болов. Энэ цагаан цэцгэнээс л дандаа цагаан явж. Би бас сав цагаан нүүр. Тэгээд одоо энэ гэрэл мэр сайн тусгаарай гэж цав цагаан учраас гээд гэрэл түлэгч нарыг сангуулсан. Тэгээд энэ гэрэл түлэг дээр ажиллаж байгаа манай алдар энүүнд одоо өөрийн мэрэгчлийн урд мэн зузааж мэнсэн D-Light-ийн даваа дүүнэртэй баярлалаа. Хаван даваа антерлинг байгаа энэ ажлаа хийгээд явна. Энэ дүүнэртэй баярлалаа гэж хэлсэн. Энэ хүн театрын хандаа баярлалаа гэсэн. Дараа нь жич одоо үлдсэн хүмүүсийн талархал төвшүүлсэн. Цагаан сар өнөхгүй болно, 21-нд болно. Ер нь цагаан сарын тийм сэжим орж байгаа гадуур их очтой байна. Бид чинь бол одоо хуучин бетон метан барил тор мор барил махазах сүм үнд очрохдаг гэсэн. Одоо бол мэдгүй Япон, дандаа Япон машин авчаад ажил руугаа очрохно. Орон ажилласаа тараад Утаан дундор гэрлүүгөө очрохно. Наадам болохоор өсгөр хүрдэг, өсгөл хүрлөө очрохно. Өдөртөө дандаа машинтай. Энэ одоо ямар сонирм. Зүгээр л бетон аваад жоохон амар мамраас юм хүн гарч гаад тэгээд очрохдаг юм ажилт. Тэгэлэр энэ очр бол сайн очр байхаа гэж би бодож байгаа юм. Тэгээд энэ цагаан сэтгэлтэй усуд энэ очрыг улам харамжуулаасаа гэж бодож байна. Тэгээд манай дүүнэр энэ дараагийн бүтээлийн очр бол 12 жил гэдэг бүтээл байгаа. Тэгээд 12 жил үлдэж байгаа. 12 жил та нар ингээд бүгдээрээ хүүхэд нас руу очроо заа. Нэг эднэр ч нэг хүүхэд шиг байгаад гэж би гойж байгаа. Нэг бойлжуул байдаг болгон молн хөөрхөн тоглолт тэр үгээрээ та нар дагад тоглолоо мэдв. Заас 12 жил. Thank you.
жил байсан биз. Та нарын жил байгаа юм яа дэрч. Би зүгээр энэ 12 жил дээр нэг болсон явдлаа миний ээж тийм их ерготой хүнэлтэ. Одоо миний ээж 83 дөрөв хүрч. Жанхан залуухан байхдаа жилдний тухай ярьж исэн. Миний их хэлжээ. Бууда таа чинь ямар жилдээ юм бэлээ гэсэн. Миний хүн нэг жилнүүдэд нэрлэл гэж. 12 уулын гээ нэрлсэн чинь наад точ нь буудагийнхын жил албандаа гэсэн чинь. Жил мэлч байхгүй юм даа. За 12 жил юм. Тэгээ энэ 12 жилийн дуршид 12 цагийн дуршид дандаа 12 байдаг. Тийм 12 цаг нэг 24 цаг 12 жил. 408 цаг хостой монголчууд амьдрахтаа. Манай монголчуудыг наадамхай. Наадамхай. Эхэ наадам болохоор гэсэн үг. Тэр хамаг юм алга болно. Цагаан сараар хамаг юм алга болно. Хамаг нуу муухай юм алга болгоно тэгээ сайхан. Тэр илүү их байгаасаа гэж би бодож байгаа юм. Тэгээ 12 жилийн манай хөөгдөд оруулж. Тэгээ наадам нар бол улам сайхан л байдаг тийм үү? Тэгээ манай дүүнэр бас наадам гэж уран бүтээлээ одоо бүтээл хийсэн. Тэгээ бүгдээрээ наадам дээ яа гэж би бодож байна. Тэгэхгүй. Thank you.
Ansoxum arno koyu olan da koyu
заман тавилтгүй боллоо шүү. Тэгээд би та нарт баяр хүргэж байгаа учраас та нар нэг сайхан алгадаш. Би та нарт баяр. Би цаана. Одоо нэмээд хэсэг төр 7 цаг баяр хүргэе наа. Монгол гэдэг зоригтэн иргэдэн зодгонд орсож зогсоогоор нөхчдөг зоримог сайхан их хором. Монгол гэдэг сарын басайчин олдн салхинд буруулсан сайхан их хором. Монгол гэдэг уулын өндөр ургацсан томголог уужим сайхан их хором. Монгол гэдэг. Монгол гэдэг. Монгол. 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 Thank you.
Тэр үү тийм ээ. За.